11 мэнд өнөөдөр манай 7 дугаар хичээл эхлэх гэж байна. Тэгээ бүгдээрээ жоохон хүлээвэл нөгөөдөөс орж ирэх хүн байна уу? Аа байглаа их ч өнөөдөр орж ирж амжихгүй гэж хэлсэн. Оргил хин инх чарал хоёр орж ирж магадгүй тэр хоёрыг жоохон хүлээвэл хүлээе. Аа энэ хоорондоо Медгагийн дууг дахиад нэг шалгаатахэд. За 7 дугаар хичээл. За одоо баг бүрдэг учраас би даасан тоглоом тоглоноо. Тэр нь өмнөх хичээлээ баттгаж ингэж тоглоддаг байгаа. Тэгээ гэрийнхээ даалгавраас нийтлэг алдаа түүний залруулгыг үзэн. Өнөөдрийн гол хичээлийн сэдэв бол тий ялгалууд. Тэгээ чимээ апыг бүгдээрээ хэрхэн хэрэглэж байгаагаа хараад би бинээсээ сурах юм байв сурна. А тэгээ би өөрөө бас гарын ялгыг бэлдсэн байгаа. Тэрийг та нартай хуваалцсан. Тэгээ зүрх центр гээд дөрвөн гэрийн даалгавар өгнө. За. Та баяра хоёулаа нэг 2 3-ыг сонгоё. Би энэ олон хүнд зориулж бэлдсэн байсан. Нэгийг сонгох уу, хоёрыг сонгох уу? За, хоёрыг. За. За, хоёулаа үг өчнээ. Зоргийг эн зөрөгт цагт гэдэг гурав үгийг бичнэ. За тэгээд надаа хилээд өгөр. Би энэ хажууд нь шууд бичээд явах юм шиг. За. Ямар ямар үсэг, ямар ямар үсгийн хэлбэрүүд орох уу гэдгээ. За зөргийг гэж бичээ. За эхэлх үү. За эхлэе. Үгийн эхэнд орсон зэ. За. Зэ үгийнхэнд орсон зэ о. Цонд орсон о. Тэр раё. Тэ. За. И үгийн дунд орсон үе. За. Зэр. Зэрэг иг гэсэн байгаа. Одоо нөө юу? Ийм үгэнд ордог гэ үгийн адагт ордог. Энэ ир үгүй юм уу гээ? Аа наа чи нөгөө аа үсэгт одоо ийм үг. Ир үг. Аха. Ир сар и орсон бас нөө сарм гэж шүү дээ. Ир сарм. Аа. Ир үг. Тэр үгийн адагт ордог. Гэ. Айл гэн. Ир үгийн гэ. За зүйтэй. Тэгээд нөө гэгийг үлгчээр төгссөн болохоор надад заахын тий ялгал энэ ийг салах. Аха. Ингээд л. Аха. За. За одоо зөрөгт гэдгийг бичнэ. За саяныхаа дахиад бичнэ. За. Ри. Аха. Гэ. Аха. Но ёо. Ту. Хевтэд гэдэг үү? Хевтэд хевтээ ёо. Аха. Ту. За. За одоо зүгээр цагт гэдэг үг чинь. Ца. За цагийн толгой ямар байдаг үлээ? Сэрэ. Сэрэ. Юу хэлэх вэ? Хурц үнцэгтэй юу зүгээр дугуй юу? Хурц үзүүртэй. За зүтэй. Аа. Тэд аа. Үгийн дунд орсон аа. Тэд гэ. Эр үгийн гэ. Зүтэй. Аа. Аа тэгээд хевтэй дээтэй ту. За. Наачин болохоор үг. Үг оршихын тэр ахын цагаар ту. Гэ үсэгч ямар гээгүүлэгч вүлээ? Наа чи нөгөө зөөлөн багарсад чинь багарсад зөөлөн билүү? Оо багарс. Багарсад чинь ахгүй юм шиг. Тийм. За тэгэхээр энэ хевтээдээ юмш босоод байх хэвээр тийм ээ. Босоо юм. Аа. За тэгэл багарсадаа хевт үзээд санаарай.
зоригтуулчихсан бас сар. Аа. Тийм. Энэ багар сар. Мм. За маа боо ингэ зөв юу ч юм болохоор ингэ. Тийм. Эхэвдээ ч юм болохоор ингэ ихэнх хэсэгтээ. Яг зөв. За энэ дундаас алиг сонгох уу? Энэ өнгийн асуултын тэмдэгт дундаас. Номер нь дугаар удаан харагдаж байна уу? Доотлын ягаан хэд вэ? Яг таны гарны. За. Агач. 18. За. За, өөрийн өөр гэж яаж бичих вэ? Аль нь өөрийн гэдэгт ордог өөр гэсэн үг вэ? Одоо өөрийн гэдэг нь одоо өөрийн бий гэсэн үг үү? Аха. Харьяалахын тийм алуулын энэ алга зүгээр өөр гэдэг үг нь олон хэлбэрээр бичигдэж байгаа тийм ээ. Дуудлага ижил дүрс өөр үгс. Тэр дундаас өөрийн гэдэгт ордог өөр гэдэг үгийг яаж бичих вэ? Аль нь вэ? Хоёрдох нь боёо өбөр. Өбөр. За хариугаа харъя. Зүйтэй байна. Маш сайн. Өбөр. Зөв. Маш сайн. За одоо дахиад нэг хөрийг сонгоё эндээс. За одоо дэтгэн ногоо нэг. Ногоо нэг. 11. За. Ач тус гэдгийн тус аль нь вэ? Ач тусынх нөгөө наад хоёрдох нь тусаа. Тусаа юу? За хариугаа харъя. Сүүлтэй. Зүйтэй. Маш сайн. Ээ. Ач тус, тусаа, сүүлтэй. Яаж тогтоосон? Би яг наад тусаа гэдэг чинь өчигдөр бас нэг хүнд нэг өгүүлбэр бичиж өгч байхад бас бичсэн. Оо, маш сайн. Тэр ороох ажил дээр бас нэг. Тийм үү. Ач тус үзүүлэх. Аа, за. Аха. Тэгээд бүр сайхан санаад авцсан байна шүү дээ. Маш сайн байна. Маш сайн. За, их чамд сайн уу? Оройн мэнд. За, их чамд минь энэ гурваас сонгороо. Голынх нь. Голынх нь ягаан. За. Эд гэж юу вэ? Эд зүйл үү? Эд нар уу? Эд нар. Эд нар тийм ээ? Аа, маш сайн. За, хариуг нь харъя. Тэрэг. Эд нар. Тэгээд олон тооны нарыг орхицгүйгээр бичдэг байгаа тийм ээ? Эд нар. За, маш сайн. За, энэ 15, 13 хоёр айлыг авах уу? Тэгээд үү. За, 15. 15. За. За, дээлийн өвөр нь аль нь вэ? Дээлийн өвөр 5. 5 уу? За, хариугаа харъя. Ээ, бүр. Яг зөв, маш сайн. За, онц байлаа та хоёр. Маш сайн. За, одоо их шагналын сүүлийн даалгавар сорил. За, яруу, аялгуу, баялгыг гэдэг гурван үгийг бичнэ. За. За, хэлж өгөөрэй. И. Ой. Үгийн хэл авдаг. И. И юу те? За. И. Аха. Ир. Ра гэж үлэгч. За. Ра. Ира. А. За, шүд. За. А. Аха, ямар гаа вэ? Им үгийн хэр үгийн? Тэр үгийн га. За, зүг те. Ира. Аха. Го. Гэдэс ном. Ира го. Гэдэс ном. За. Энэ гаа үсэг дээр хоёр тусад байх уу, байхгүй юу? Бэн. Аа, зүг те. За, яруу. Аха. За, одоо нөгөөх нь аялгау гэдэг үг байгаа. Аялахгүй. Аа. А. Би ихэнд орсон а. За. Я и. Яа гэж үлгэч юу? Тэ. За. Тэнгүү те. А, ил. За, ил. Итэн ивэр тийм ээ? Аха. За. Га. Го. О. Аха, нөгөөдөгтэй адилхан уу?
Тий айлхаа. За зүг айлгоо маш сайн. За одоо баялгийг гээд заахан тий ялгалын гээг залгана. Баялгийг. Ха. Б. За. Б. Я и Б я а. Ага. Ис. Ис. За. И. За. Окей. Г. Ямар гээ нүлээ? Ир үгийн гээ. За. Баялаг. А. И. Болох юм байна. Инхөө. Мөн аа. За. За маш сайн. Маш сайн. Маш зүг битсэн. Баярлаа. Гэж аа. За энэ сүүлийнхийг нь таах уу? За. За. За сорох гэдэг үгийг олоорой. Сорох голынх нь. Аа. Голынх нь тий? Аха. Сорох. Зүгээр маш сайн. За та хоёр их сайн нүдлжээ. Энэ нүдлэх дасгалын сорил байла. Тэгээ та хоёр мань их сайн хийлээ. Хоёла 3 3 оноо авсан шүү. За маш сайн. За өмнөх хичээлийн даалгаварт бид нэгдүгээрс нь сургаал үгсийг галиглан буулгах байсан. А дуудлага ижил дүрсөөр үгсийг нэгмөр бичиж нүдлэх. Тэгэхээр энэ саяных нь болохоор нүдлэх дасгалын сорил байсан. Тэгээ Монгол хэлгүй шүлгийг хуулан бичиж галиглан буулгасан байх ёстой. За одоо даалгавруудаа үзье. Хэн хэрхэн яаж хийсэн байна? За манай баярагийн оргилт хойгийнхан оргилт хой ирээгүй учраас оргилхыг алгаслаа. За Баяр Батар. Баяра. За их шиг зогцох ёсон гэдгээ бүгдийн сайхан бичсэн байна. А хоёлаа энэ юун дээр анхаарья? Нөгөө зээ үсэг дээр сая би зээ үсгийг нуруунаас урагш нь гаргаж бичээдсэн шүү дээ. Энэ нуруунаас урагшаа гарахгүй. А за би самбраа дахиад өгж байгаа энэ дээр шууд бичээд заага заага явчихэ. За энэ хажуудалд самбар харагдаж байгаа тий? Харагдаж байна. За зээ үсгээ энэ голын шугам багууд энэ голын шугамаасаа яг энэ шугам дээрээс толгоёо эхлүүлээд хоош нь налуу. За ёо. Аа энэ нөгөө дармал тгээс харахаараа та энэ юуг нь толгойг нь харахгүй шууд ингээд шилбэр эхлүүлээд байлээ. Дармал тэг дээр болохоор энэ толгойг харагдахгүй байхгүй байгаа байхгүй юу? Тэгээд зээ. Аха. За энэ зээгийн толгой шүү. Зээ зээ. За жагийн толгой. За. За Иесусгийг жоохон ингэж гаргах. Иесусгийг хинч гисэн, ингэж жагалч гисэн бас хараад аваа. Дугууруулаад. Аа за. Тий, ингээд хоош нь татаад яг нуруунаас жоохон номруулаад энэ баяраа шиг тэгээ тэгтээ баярагийн энэ Иесусгийн одоо юу гэдэг нь хоорондын зайн хооронд айгүй нийлээд нарийнхан харагддаг байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд жоохон хооронд нь зай аа. Жоохон зай ингээд нэг хөөрхөн малгай шиг. За тэгээ үгийн төгсгөлд орсон ий үсгийг харлаа. Ий үсэг дээр та нар бүгдээр амар номруулаа шидэт байна. Одоо жишээлбэл энэ нуруу байгаад богин шилб гарам готой та нар болохоор ингээд шидэт байгаа байхгүй амар шидэт байна. Энийг жоохон ингээд цэрэгцтэй гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээ нуруу явлаа, богин шилб гарлаа, хоошоогоо номроод урагшаагаа нурууныхаа тэнд очиж дуусна. Үр хаш нь овоолгох хэрэггүй, амар ингээл дугуур уулж татах хэрэггүй. А баярагийн энэ тэ үсэг болохоор тэ үсгээ шууд ингэж хийгээд байна уу та? Хараа. Ингэж хийгээд байна те.
Үгүй энэ орд руугаа эхлээд тав игээ тэгээд хойцоо. Аха. За. Энэ уртных нь юу болохоор би зүгээр жижиг юм. Толгойн нилээн л урагшиг холдод ах шиг санагдаад хаа. Юу нь болохгүй байна вэ гэхээр энэ толгойн ард орж байгаа жижигхэн шүд байгааз та тэрийг ойрт бол хараа энэ. Одоо энэ би ингээд толгойгоо болохоор эхлээд арийнх нь номыг дараад дараагийнх нь ингээд энэ шүд чинь холдод байгаа байхгүй юу? Энэ шүд. Энэ шүд чинь холдохоор толгойч урагшиг ингээд гүдийгээд байгааз. Аа. Тийм байгааз. За энэ шүдийг ингээд ойрхон гар. А толгой шүд хоёроо ер нь ойрхон. Тийм, толгой шүд хоёроо ойрхон гар. Тэгэхгүй л нэг урт хүзүүл харагдаад байна тэр хооронд. Аа. За. За, би гэдгийн хамгийн сүүлийн үгийг хараа. Би, Б үсэг, тэгээд И үсэг. Ингээ одоо сүүл, тийм ээ. Тэр И-ийн энэ шилб бүр урагшаага махиж гарах шаардлагагүй. Б үсэг. За, урагшаага шилб татаад, буцаад, нуруугаа дагуулад, богино одоо сүүл. Та гурвлаа хараад аваа. За, Явсгийн толгой хэний? Баярагийн. Явсгийн толгой яг энэ голынхаа шугам дээрээс эхлүүлээд ингээд богино итгэр болж ин арай л жоохон урт байна уу гэж би харсан юм. За, их ихэ гэхэд тээ ингэсгээ. Үсгнүүдээр нэг аль болохоор жигд бичээрэй гэдэг байгаа штэ. Яг энэ толгоор нэг хурц гараад нэг дугуурч гараад тэ янз янзын хэлбэртэй гараад байгаа байхгүй юу? За, энэ болж байна. За, одоо хоёр дахь хуудас руу орё. За, хоёрдугаар хуудас нь ба га гэ нэвтрүүлэх үү зөрөхдөө дэгэж их үү. За, энэ дээр би тэгээд засаад бичсэн байгаа. Бусдад нь бол аягүй сайхан болсон байлээ. Сайхан болж байна. За, өгөх оршихын тийм ялгалаа бас бичсэн. Саяны жишээн дээр баялагийг зөргийг энтэр гэдгийг бүгдээрээ бичсэн. За, болж байна. За, энэ дээр энэ сэргүүг гэсэн гэдэг үгийг хоёлаа дахиад нэг бичээд задлаад бичээдхээ. Энэ гэсэн гэдгээ жоохон хоошин тэр г үсгийг нэлээн хоошин татсан байна. За, са гэгүүлэгч э сэр. За, ингээд ра гэгүүлэгч нуруу буугаад, за одоо гү г үсэг, ү үсэг, сэргү. За, дахиад жоохон богино шилб аваад сэргүгэ гэд энд нь э үсгийн шүд гэсэн байна. Сэргүгэ сэн. Сэргүгэ гэсэн. Энд юу юу байна гэхээр са гэгүлэгч э гшиг байна. Ра гэгүлэгч эмүгийн г дотор нь ү байна, тийм ээ. Сэргү эмүгийн г, тэгээд ард нь э-ийн шүд байна. Тэгээд гисэн. Тийм үү? Тэгэхээр таны бичсэн дээр сэргү г гэсэн гэдэг дээр г үсэг нэг эвгүй харагдаад байсан тэр шүд гэгдсэн байна. Итгүүлсэн гэдэг дээр бас итэ гэгүүлсэн гэж байгаа. Итгэ. Итэ гэгүүлсэн. Би энэ итгүүлсэн гэх юм ээл үсгийнхээ юуг орчихсан юм байна. Аа, гүүл гэдгээ юу? Тэ. Тийм ээ. Итгэ гүүл гэдэг гүүлийнхээ А яг зүтэ. За, тэгээд өөрөө олон харсан бол. Сайн харсан шүү дээ. За, маш сайн. За, тэгээд өөрөө олоод харсан бол ямаа да. Ямар хэсэг вэ? За, энэ
дахиад нэг хууд сонь баярагийн сургаал өгсөө бүгдийн сайхан жирэлгээ битсэн. Ийм гэдэгээр тэр дарамлын ий толгоогүй яг харчаал шууд толгоогүй л аваад ах шиг байна. Толгоотой аав шүү. За яагийг үлгчээ. Толгоотой бичээрэй. За энэ ир үгийн ха, им үгийн хэ хоёрыг л толгойг нь адилхан бичээд ах юм. За энийг засъя. Нүхрийн мууг харахаар өөрийн мууг хар гэдэг зүрэг байна. За тэрэн дээр харах гэдэг үг орсон байна. За харах гэдэг дээр энэ чи. За энэ зартаг. Зартгаа аваад нумруулна. Хэ үсэг ард нь а. Тэгээд нуруугаа аваад ра гэвлэгч. Харах уу гэд энэ үлдэхийн хэ үсэг. Ирээдүй цагийн хэ. Харин гийгүүлэх гэдэг им үгийн гэ байна. За им үгийн гээг хажууд нь зэрэгцүүлээ гийгүүлдэг гэж бичээ тэ. Тэгвэл энэ богино шилбээр эхлээд хоошоогоо нумарж байгаа. Гээ. Гээ үсэг чи өөр үгийн ихэнд орохтой ингэж нумарж шүдгүү ордог тийм ээ. Тэгвэл ард нь их шиг орвол шүд орж ирнэ. За гээ. Гийгүүлдэг гэхэр гээ и. Тэгэд гүүл бусдаар үйлдвэрлэхин гүүл. Дэг дэ үсэг хевтээ дэ э тэгээд им үгийн гэ богино шилб яваад энийг хоош нь жоохон гарганаа гэйг үлдэг за ингээд ялгаад өгчин Энэ толгойн ялгыг харъв уу? Энэ зартагт. Миний хоёулаа эр үгийн хэш. Тийм, хоёун таних болохоор нэг нь ингэчээд одоо бүр ядаж аргаш урагшаага ингэж зартаг дугуурж харагдахгүй. Зүгээр дээр нь нэг ингээ гогцоо гаргачихад ингээд байгаа байхгүй. А тэгвэл эм үгийнх нь болохоор бас нэг юм. Тэгэхээр ялгаа юусоо байхгүй. А энэ зартаг нэг нь энэ зартаг гэж сайхан юм байна. Энэ болохоор богино шилэг. Зартаг богино шилэг ийм ялгаатай шүү. Их сургууль ус анзаараа. За. За ийм ялгаа. Ир им хоёрын ялгаа. А энэ г үсэг үгийн адагт орсон г үсэг дээр бас та нар анзаарах хэрэгтэй. Хэн бол баярагийнх бол болж байна. Баярагийн үгийн адагт орсон г болж байна. Инх сургуулийнх болохоор үгийн адагт орсон г чинь ингэж гарч ирж байлаа шүү. Бүр ингээд урагшаага. Одоо энэ шүд байла тэгэнгүүтээ дараа нь ингээд бүр шилб шил гарч ирдэг байгаа байхгүй юу. Ийм шилб бүр амар урт шилб биш. Богино шилб гэсэн шүү дээ. Богино шилб. Нөгөө шүднээсээ арай ялангуу урт. За. За тэгээ баяра нөгөө агшлага гаа гээгүүлэгчийн агшлага бас л хоош нь урт татаад байна да. Та ингэж шидэд байгаа байхгүй юу? Ингичэд бүр ингэж амар шидэд байна. Ингэж шидэв. Богинсог. Ингээд агшлаг учраас те агшлаг агшиж байна штэ. За. За баярагийн шууд галиг руу орсон шүү. Галигн дээрээс хөндөө цэгэж ин тэгээд зураас тавь дүү те энэ дуу дүү хоёроо нэг засгаж оролцсон юм би ялгсангүй айлын тавьсан. А ду орог чи бүгдээ тэгэд энэ хамгийн ихний и биш яг гэж бичих ёстой. А нэвтрэгүүл хүү чадалт хөгжим гэд энэ э үсгийн э үсэг жирглээгүү шүд жирглээгүү. Тэгээд bias holland bias holland то Монгол хэл минь гэж зүг бичсэн. Тэгээ ача зүг бичсэн. Юуган гэдгээ энэ юу үсгээр шууд крил үсгийн юугаар бичсэн байна энэ я. Яа ч н уутага нэлэхээр юу бол сонсогдож байгаа. За эрднийг гэдгийн энэ и үсэг бол илүү баярлан гэдгийг бас я крил үсгийн ягаар бичсэн байна. Энэ болохоор я гэгүүлэгч.
За энэ төмөн үе, үе гэдэг нь энэ болохоор яа гэвэлж байгаа үүсгийн ард. Тэгээд яа эхлээд ард нь ин, тэр ин гэдэг харьяалахын тийм ялгалын ин. Оюун гэдэг нь бас крилийн юу үсгээр бичсэн байна. Энэ болохоор о, яа гэвэлж уун. За бэлэг үн, ягаад гэвэл бэлэг сармаг их үг учраас үн байна. Сангуун зөв, эгүүдээ энэ и гэдгийн и илүү чин зөв, бүр төлхөх бүрийн сэтгэл, энэ сэтэ гэж бичсэн байна. Энэ болохоор дэвсгэрдээ хаа гэвэлгч, тэгээд и ил магна ин, магна и үрчлэгээ тэнийнэм. Энэ хосыг шиг учраас энэ я гэвэлгч урд нь орж байгаа. За юм байна. За баярагийн сүүлийн дасгал дээр баяраа энэ өөр гэдэг үгийг, ар өврийн өврийг энэ дээр буруу өгсөн байсан шүү. Тэр жишээгээ хуулж өчхтэй ягаад чинь буруу өчсөн байлаа. За баярыг их хусаа. За инхчруулах, инхшрал надаа 3 үс өгсөн тийм ээ. За. А да. За хоёлаа. За чиний энэ үсгэн дээр би ингээд анхаарад хажууд нь тэмдэглэсэн байгаа. А ерөнхийдөө би чамаг айгүй гоё бичгтэй юм байна гэж харсан. А гэхдээ нөгөө төв анханасаа хэлжсэн нэг жоохон маяг ороод байна те. Тэр бичгээр хай хэвэн дээр жоохон анхаарах юм нь энэ сав гэгүүлэгчийнхээ үгийн эхэнд орсон энэ эсвэсгэ нуруунаасаа ингээд доошоо хотоолгож өгөө. Тийм. За. Маа гэгүүлэгчийн чи гоё гоё ингээд маяг гаргаж өчтөм чи гизгээ жоохон уурт ингээд хоош нь ингээ гоёга татаж өгөө. Гизэг чин богиндоод байна. За. За. Гаа гэгүүлэгчийн энэ хоёр тусал яг энэ гаа үсгийнхаа хоёр шүдний өмнө байдгийн шүү. Аха. За. За ихэнхлэг ихэнхлэг юм уу эсвэл энэ им үгийн гээ үсгийн үгийн төгсгөлд орсныг би энд харьцууллаа. Шилэгтэй харьцууллаа. Одоо энэ би улаан нар бичсэн байгааз. Улаан нар бичсэн дээр энэ болохоор шилэв, ард нь богино шилэв гээ. Түрүүн би самбар дээр бичгтээ шүд тэгээд богино шилэв гээ бичсэн. Аха. Тэгэхээр энэ одоо урт шилэвтэй тохиолдолд харьцуулахад яа урт богино ямар байх гэдгийг харьцуулж байгаа. Энэ жишээлбэл энэ бэлэг гэдэг үгэн дээр. Тэгээд чиний болохоор энэ эм үгийн гээ нь арай л энэ урт шилбэр бичигдэт байгааз. Тийм байна. Аа за. За тэгээд эм үгийн хэ энэ яг зартаг шиг харагдаад байгааз. За гэдэг дээр. Тийм учраас энэ богино шилэв үл мэдэг юм богино шилэв тэгээд нумруулна. За. За энэ үгийн адагт орсон и үсэг бас ингээд овоолгоод хоош нь хит нумруулаад далигаад ингээд явцмагс. Тэгэхээр энэ нуруугаа тэгшхэн авдгаараа авна. Тэгээд урагшаага богино шилэв гараад хоошоо баг зэрэг нумлаад урагшаага нуруунд ойртуулад орхино. Аха. Аа тэнийнэм гэдгийн энэ хоёр хос их шиг и нөө яа и их зурд унжуу гараад байна. Тэгээ би энэ хажууд нь зэрэгцүүллээ. Аха. Рагийн үлэгч дээр хоёлаа анхаарай. Рагийн үлэгч хин рагийн үлэгч одоо нуруунаас урагшаага шилэв гарахтаа дээш нь итгэр аваад байна. Итгэр авахгүй. За дээш нь итгэр авахгүй. Шулуухан буулгаад, шулуухан одоо эн чинь ши зүгээр шилэв багхгүй юу? Аха. Шилээ аваад дээрэс нь хөндлөн зураас татаад нумруулаад ингэ орхино. За ойлголоо. За энэ иг гэдэг дээр энэ зартаг и нилэн унжуу гараад нэг л нүдэнд жоохон дасхгүй харагдаад байна. Энийг энэ одоо налуу нарай хитрхээ доошоо налуу байна уу? Юу нь вэ? Чи нэг дахиад бичээд үзээрэй. За тий. Тэгээ ийг гэдгийг би энэ самбар дээр харуулах уу?
За. Яг тэрийн төгөл яаж ичхүү гэдээ асуугаараа ойлгохгүй байв л. За, чиний үсгийг цэнхрээр бичлээ. За, ийг гэж бичиг гэсэн штэ. Энэ одоо гол шугам байгаад, гол шугамаас толгоогоо эхлүүлээд тэгээд ийг харагдсан уу? Энэ байна. Аха, харагдчихэ. Ийг. Тэгээд бичгийнхаа хэвийг сайжруулах дээр л анхаарат байгаа юм шүү за. Чи томос шүү ши айгуу гоё бичиж байна. Майк, майк. Ил үсгэ энэ шүддэг ойртол. Ахаа. Ил үсгийн эвэр орно. Энэ шүдэндээ нартал. Чиний халахаар ингээд хөвөөд байна энд холоос. Ахаа. Үгийн төгсгэлийн нөгөө нэг илийг та. За, үгийн төгсгэлийн ил үү? Өө тийм. Хоёр янзаар бичиж байгаа тийм. Нэг нь болохоор ингээд Монгол гутал шиг хоошно. Аа, за. А нөгөөх нь болохоор ингэж өвч хүмүүс бас ингэж хаяад байгаа. Аа. А би чинийхийг анзаарсан. Чинийх болохоор ч ингэж хоошо гарснаа ингээд байгаа. Чи бол маяг бичсэн шүү дээ. За, им үсэг. Аа, чиний им үсэг чинь бас нэг өөр үсэгтэй андуурагдахаар бичигдчихлээ. Тэгэхээр им үсгээ үгийн адагт орсон им үсгээ ашлаган дээр ингэж орж ирнэ. Давж орж ирнэ. Аа, энийг нийлүүлэх хэл юм байна. Энэ чинийх болохоор нийлэхгүй ингээд байгаа байхгүй хоорондоо юм зайтай. Аха. Тэр адаглаад нийлүүлээд өгөх хэрэгтэй нэг. За ойлголоо. Зээ. За Д үсгийг чинь харлаа. Д үсгийг ингэж гарч ин чинийх болохоор бүхтийгэд байна. За Д үсгээ ямар ч нуруунаас урагшаага цих шилбэ татаад хөвтөдэйг ингэж зээ авна. Тэгээ нэг бас урагшаа унжигаад урт гардах шаардлагагүй. Харж байна уу? Аха. За. Болж байна, болж байна. Би чиний энэ жижигээр бичсэн галиг сайн унш чаддгүй. За. Би ч өөр уншаад та. Хүн дэй. Чигжиндо. А цэгэжинд. А наа чин цэ үсэг юм. Цэгэжин. А за. Цэж гэдэг үг байгаа шүү. Хөндөй цэжинд. Би чэгэр өччих. Аха. Арок чи. Бүгүдэ. Нептрэгүүлж юу? Читэл ту. Хөгжим. Миту ирааго. Биас гуулуу ту. Бол хилээ миний. За, энэ баясгалант гэдэг энэ тэр хээ үсэг байгаа. Хэрвээ гээ үсэг байсан бол урдаа хоёр цэгтэй байх хэрэгтэй байсан те. Тэгэхээр чинийх юу вэ? Одоо чи бичвэр дээр хээгэр биччихэд энэ дээр галигаар болох та гээгэр болгосон юм. Аха. Яагаад тэгж байгааг санаж байна уу? Гээ үсэг ардаа их шиг авсан учраас урдаа тусдал нь заавал тавигдана тийм ээ? Аа тийм. Тийм шин. За, хоёр дахь нь. Баясхуланд гэж унших. Баясхуланд гэж бичигдэнэ. Уншигдэнэ бас. За, үсэхүү. Насун. Үсэхэ насун ача. Өтөлхүү насун. Хүртээлээ чима иугаан судулун. Тэтэ. Түмэн үеийн аюун бидэг үн үлэмжи санг үн гэх юм уу? Санг үн гэм яг зүгтэй. Эгүүдэйн чиний түлхээхүү бүрий сэтхил сэргүүн
мангин найин ин ури чилв ури чилүк тэний нэм. За зүгээр. Ури чилэгэ тэ. Ин гэгэн дараа ээ ба. За. Сайн байна. Эндээс асуух юм байна уу? За, хоёр дахь хуудас нь. Энэ зурга тат ахгүй бол бүрцээсэн л юм харагдаад байна да. За. За. За, төрөний засаад өгсөн те энэ рагийн бүлэгч, энэ га, гагийн агшлаг. Аха. Тэгээд энэ имогийн гэгийн богино шилэг. Аха. Аха. За, сагийн бүлэгч ингэж хотоож нумарч орж ирнэ. Энэ яга иг гэдгийн энэ толгой иг одоо толгой шилэг байгаа штэ. Энийг налуугийн тааруулаараа. За. За, түнэс өш сайхан битсэн байна. Маш сайн. За, дараагийнх нь. За, энэ бас л нөгөө үл ялаг тийм жижигхэн бичврийн одоо алдаанууд. Тэгээд Монгол гэдгээ ялангуяа минь нэг эм үсгийнхаа энэ эцгийг ингэж гоё сүртэй гаргаж өгөх хэрэгтэй. За. Энэ гэ үсгийн энэ хоёр шүд чинийх яаж гарч ирээд байна харж байна уу? Аха, ташуу хажууд нь. Тий. Тэгэхээр энэ яг хоёр гэ үсгийнхаа хоёр шүдний урд тал нь ингэж тавьж өгөх хэрэгтэй. За. За. За, энэ соёл гэдэг бол яа үсэг ингээд энэ налууч нь их доошоогоо налуу болоод байгаа юм байна. Аха. Тий. Жоохон 45 градус гэж байна шүү дээ. За, хайлгалаа. За, за, тэгэл чи айгуу гоё бичдэг болох юм байна. Бичих юм байна угаасаа энэ жоохон засвар ороод дараг их төр бол бүр хачин гоё бичих юм байгаас те. Та энийг надраа явуулчин те. Энийг харж байгаа. Би энэ зургийг дараа нь явуулчих. За, ингээ оргил байна уу? Оргил орж ирэг байгаа те. Оргилыг алгаслаа. За, сайн байна. Бүгдээрээ сайн хийсэн байна. Манай их баяр багш ороод ирсэн байна. Их баяр багш хөгжилтэй тоглоомыг л орж ирж харах байсан юм да. Юу бэлдсэнийг. Харин тиймээ багшаа. За. Би одоо багшаа нэгэн завтай болж байгаа. Ямар ч байсан. Би одоо тэгэхээр бас танаас аваа суралцаа, дараа нүгэсгэн суралцаад явнаа. Хичээлээ даалгавраа хийгээд. Бодлоо нэг юм ажил зэгцэрхэн бичиг заасан ажилна. За. За, би ч одоо чамаг надад сурнахээр санаа зовжлээ шүү. Таны арга зүй үнэхээр мундаг. Аа. Аа, мэрэгчлэрээ ажиллаад цөөхөн жил ажиллаж байгаа шүү. Тийм болохоор надад бас арга зүй. Тэгэл коронавитагийн сүүлийн 2 жил нөгөө нэг сургалт семинар суугаагүй учраас бас танаас маш их авах юм их байгаа. За. За, баярлалаа. За, хичээл дарай. За, даалгавраа шалгачлаа. Бүгдээрээ маш сайн даалгавраа хийсэн байна. Яг бичих ёстой галиг үгээ буулгасан, нэг мөр бичсэн, монгол хэл шүлгээ буулгасан байсан. Тийм. За. Одоо хамгийн түрүүнд даалгаврыг оргил тавиа өгсөн байгаа. Оргио уулын даалгавраа хамгийн түрүүнд өгсөн. Тэгээ баяраа удаалсан, нэг шаргал сүлд явуулсан. Тэгээ даалгавраа сайн хийсэн сурагчдаа маш их баярлалаа. Алдаанаасаа суралцсан сая, тийм ээ. За, өнөөдөр үүсэх ёстой 3-4 байгаа. Энэ нь тийм ялгал. За, нэгдүгээрт нь үйлдэхийн тийм ялгал. Бүгдээрээ үйлдэхийн тийм ялгалын жишээтэй өгнүүдийг монгол ашиг шүлгээс уншаад яваад байсан. Гэхдээ яг хаана нь яаж бар бэр нь ороод байна гэдгийг бас нэг сайн мэдэхгүй байсан, тийм ээ. А, тэгэхээр бар бэр буюу энэ R-ийн 4 зэрэгт үйлдэхийн тийм ялгал хинээр юугаар гэдэг асуултанд хариулагддаг. За, бар бэрийг их шиг баг яг өглөгчээр төгсөн үгэнд дагуулна. Тэгээд эм үг, ир үгээ бас харгалзаад дагуулна.
эр үгэнд бар, эм үгэнд бэр гэж орно. За тэгээд барар орсон жишээ ах энэ аха бар шин э бэр гэдэнгээд энэ орхиц а орхиц этэй жишээ оруулсан байна. Их шиг үсгээр төгсөн үгийн жишээ оруулаад тэгээд бар бэр яаж холбох уу гэдгийг харуулсан. За дараагийнх нь модор модо бар гэж уншаад модор гэж одоо моду бар гэж галиглаад модор гэж уншина. За шүн и шүни бэр шнур. За ингээд ар эр ор өөрийн дөрвөн жишээ бичлээ. За яр гэдэг нь болохоор я гэглэгчээс босод бүх гэглэгчээр төгсөн үгэнд холбоно. Одоо дагуулна. Тэгэхээр яр нь бас ар эр ор өөрийн одоо дөрвөн зэрэгт байгаа. За дахиад ар эр ор өөрийн дөрвөн жишээг тавьсан. Газар. Газар гэд ра гэглэгчээр төгссөн байна. Яр. Я гэдэг нь энэ я гэглэгч и их шиг а их шиг ра гэглэгч. За одоо та нар галигч бичгтээ энэ яга төрүүлж бичээрэй. Нөгөө кирилл үсгийн хагсыг төрүүлж тавиад аваа заяа. За газраар. За дараа нь сэтгэлэр. Сэт хил гэж бичээд энэ ла гэглэгчээр төгссөн байна. Тэгэхээр сэтгэлэр гэдгийг сэтгэл яр. За орноор гэн ор гэдэг үлдэхинтэй алгал залбал орон гэн наа гэвлэгчээр төгссөн орон яр. Өвгдөр гэж хэвчл эбүгэд яр. За тэг эм үгэнд яр, эр үгэнд яр гэж юмшгэнэ штт. Галиглан бас. За нэг юм асуу, энэ гэрээнд одоо хичээлийн дараа би энэ PDF файлыг та нарт шууд группдээ явуулчихж байгаа. Тэгэхээр нээж үзэж чадчихэв нү чадахгүй байна уу? Чадчихэв нү ингэж жаргалаа. Чадж байгаа. Аа за энэ хоёр нээж үзсэн үү? Баяраа нээж үзсэн үү? Үзэж байгаа. Аа болж байна уу? За за. Би нээж чадахгүй байвал зургаар явуулъя гэж бодоод. За. За дараагийнх нь гарахын тийм ялгал. Гарахын тийм ялгал нь хинээс юунаас гэсэн асуултанд хариулагдана. Одоо ямар нэг юмнаас гарч байгааг тий, үүсч байгааг хэлж байгаа. Тийм болохоор аас эсийг монгол бичгийн галигт ача эчэ гэж дууддаг. За аас эс эс өс гэдгийн юм дөрвөн зэрэгт эр үгэнд ача, эм үгэнд эчэ гэж уншина. За үгийн төгсгөл харгалзахгүйгээр харин уншихдаа эр эм үгийг нь харгалзаад ача, эчэ гэж уншина. За тэрний жишээнээс оруллаа. Агар. Агар гэж бичээд агаар гэж уншдаг. Энэ бол богноор бичээд уртаар дуудагддаг урт их шиг. Агар гэж бичээд агаар гэж уншина. Агараас гэвэл агар ача. Агараас цүнх, цүнх гэдэг нэр үгэн дээр бас нэр үгээс нэр үгийг бүтээгч наагийн үгэлж холбсон. Холбож байгаад ард нь тийм ялгал холбсон байна. Цүнхэн эчэ. Цүнхнээс. За модон гэдэг бас адилхан. Мод гэдэг нэр үгнээс наа гэдэг модноос нэр үгээс нэр үг бүтээгч наагийн үгэлж холбоод модон, модон, ача. Модноос. За хөрс гэдэг бас мөн адил. Хөрснөөс гэж бид нар ярьдаг тийм ээ. Тэгэхээр хөрүсү эн хөрсөн эчэ. За хөрс гэдэг бас нэр үг. Нэр үгээс нэр үгийг бүтээгч наагийн үгэлж холбсон байна. Тэгээд ард нь тийм ялгалын дагавраа залгсан байна. Хөрснөөс хөрсүн эчэ. Ойлгомжтой юу? За. За, гурд буюу хамгийн сүүлийн тийм ялгал, хамтрахын тийм ялгал, хамтрах нь хинтээ юутай гэдэг асуултанд хариулагддаг. За, ямар нэг юмтай байхыг хэлж байгаа. За, тэгвэл тай тэгийн дөрвөн зэрэгт нь энэ ганцхан тай гэж бичигдээд ямар ч үгэнд шууд залгагдана.
аа харин эр юм үг тухайн үгийнхээ одоо үгэлбрээс шалтгаалаад энэ та юу те юу тоо юу гэдэг нь уншигдэн тийм ээ. Жишээлбэл баялаг баярлаг тай. За дээл гэдгийг дебел гэж өчдөг байгаа. Өвөрмөц бичлэгтэй үг дебел те монгол тай. Монголтай гэж ярьдаг шүү дээ. Монголтай гэж бид нар ярихгүй. Гэхдээ бичгийн хэлэнд монгол тай гэж бичигдээд уншихдаа монголтай. За хоёр дахь нь лугаал үгэ. Луг а лүгэ. За лугаал үгэ бол тай тэтэй яг адилхан утгатай. Лугаал үгэ гэж бичээд тай тэ гэж уншдаг. Үгийн төгсгөл харгалцахугаар зөвхөн эр юм үгэгээ харгалзуулан эр үгэнд лугаа, эм үгэнд лүгэ гэж бичнэ. За лүгэ лугаа бол орхиц аатай, лүгэ бол шууд гэгэглэгчийн ард э орхицтай байна. За тэгвэл зориг. Зориг гэдэг нь эр зоригийн зориг байна. Зориг лугаа. Тэ? А хэрвээ хүний нэр бол зоригтой тэрнтэй хамт явлаа. Зоригтой хамт явлаа гэвэл зоригтой гэж хэлнэ, тийм ээ. Аль өөр нь ч байж болно. Зориг лугаа гэчээ зоригтой гэж ч уншиж болно. За Эрдэнэ. Эрдэнэ бас хүнийч нэр байж болно. Алт Эрдэнэсийн Эрдэнэ ч байж болно. Тийм учраас Эрдэнэ лүгэ эсвэл Эрдэнэтэй. Тэгээ Эрдэнэ лүгэ гэж бичээд Эрдэнэтэй гэж уншина. Галгалж бичгтээ лүгэгээр нь галгалж бичгтээ лугаагаар нь бичээрэй. Асуух юм байна уу эндээс? За. За сайн байна. За. За зүгээр үгсийн цаг бүгдээ уншээ. Уншлаа. За нэгдүгээр зүгээр үгсийг инх чагал уншаарай. Үр үрэтэ хүмүүс дэр гадаг үн дүсү хэ мо ду ни хия яс гадаг. За зүтэ нахиалдаг те энэ эр үгийн га байгаа учраас эхнийх нь эр үг. Эр үгийн их шиг байна. На хиял да. За тэгээд хэлүүлээд унш та. Үртэй хүн жаргадаг, үндэстэй мод нахиалдаг. Маш сайн. За дараагийнх нь баяраа уншаарай. За. Дор, дор а бам. Са гори та. Та тур а бам бо тус та япу. За зүтээ. Доро бам чи доро суртай. Дотро бодолтой яв. За зүтээ. Бам бэ гэдэг нь болохоор Дара гэж сая хэллээ тийм ээ. Тэгэхээр энэ бам бэн болохоор тэр а дараан сууртай сагуур гэдэг энэ урт ишгийг агу гэж бичсэн байна. Сууртай. За энэ манай тийм алгалын нөхцлүүд энд орж ирж байгааг л харуулах гэсэн юм. Тийм ээ. Тэгээд бид нэр доор дотор гэдэг үгийг өмнөх хичээлүүдээр бичсэн санагдчихвэн. За инх чавал энэ 3 дугаар зүргийг унштаа. Зориг тай хүмүн читал тай. Зорил ха тай хүмүн зитгэл тээ. Зүйтэй маш сайн. Зоригтай хүн чадалтай, зоригтай хүн зүтгэлтэй. Яг зөв. Сайхан үгнүүд байна. Та нар тэгээ хуулаад аваарай. За дараагийнх нь инх хоёр байна уу? Инх хоёр унштаа. Сайн байна. Далай усаар хамдгүй. Мэргэд намаар хамдгүй. Дараагийн. За. Эгээр болохоор шууд өөр
бүр агсан төвшний болохоор шууд уншчихлаа. Бид нар чинь анхан шат учраас ингээ гайлгаж үсгэж уншаад байгаа байхгүй юу? За дараагийнх нь тэгвэл одоо гайлглаад уншаад өгдөө. Био. Аа, их хоёр. Аа, за. Шижир алтаа галаа очоо. А аюуху үгүй ээ. А шидргу ёсу. А чисра чисур ача аюуху үгүй ээ. За. Юу гэсэн үг вэ? Шижир алт галнаас айх үгүй. Шодрог ёс цусраа сайхан зүйтэй. За, маш сайн. За, энэ файлыг та нар авнаа. Тэг явуулаад бичээрэй. За, өнөөдрийн дуудлага ижил дүрс өөр үгс. За, эхнийх нь гөлөг, хүлэг, хөлөг, хүлэг, хүлэг гэдэг юм дөрөв үг. За, энэ нэг юу шиг юм болох нь төргийн хэллэг шиг юм болох гэдэг нь шүү дээ. Гүлэг хөлэг хөлэг хэлэг. За гүлэг гэдгийг гөлүгэ гэж өчнө. Энэ бол нохон гүлэг. За хөлэг унаа. Тэгээ хөсөг. Тэрийг болохоор хөлэг гэдгийн хөлгэ гэж өчнө. Хүлэг мор гэвэл хүлүг гэж өчнө. За тэгээд уя баглааны хүлгийг хүлэг гэж бичих юм. За энэ дармал дээр энэ г үсэг нөгөө и үсгийнхаа шилэвтэй адилхан урттай байгаа болохоор ингэ чарал яг тэрэг дагаж бичээд байсан байж магадгүй. Тий. За. За их хоёр төрлийн их нэг нь болохоор эцэг ихийн их эхэ гэж бичнэ. Энэ их гэдэг язгуур үг байна. Их адгийн их болохоор эхи гэдэг үг байна. Эхи. За тэгээ хөх гэдэг үг болохоор өнгөний хөх хөөхэ гэж бичигдэ. Хөөхэ. За ихийн хөхийг хөөхү гэж бичсэн байна. За дараа нь үл шим тэжээлийн үл үл хоол гэдгийг өл үл. А үл буурал гэж бас ярьдаг байсан байна. Үл буурал гэвэл өлүү гэж бичгэн. За үл давааныхыг үл хөтөл үл давааныхыг өлий гэж бичнэ. За энэ дуудлага ижил дүрс өөр үгсээ тогтоож аваараа сорил дээр асан шүү. За өнөөдрийн Монгол хэл шүлгийн төгсгөл хэсэг байна. За одоо ингээд шүлгээ бичиж дуусна. Та нар энэ Монгол хэл шүлгээ нэг дор дараа нь бүгдийн сайхан бичээд өөрийн болгоод аваарай. Тэгээд бичгээс гүйцэд бичгээс өмнө хэдүүлээ хуулж бичээд гайлглаж бичээд өөрийн болгоно гэдэг нь алдаа мадаг хаана гарч байна тэрийг засаад тэгээд яг ингээд оюун бодолдоо тунгааж авах хэрэгтэй энэ шүлгийг. За яа. Их сайхан үгтэй утгатай шүлэг байгаа. Угаасаа хүн болгон мэддэг, Монгол хүн болгон мэддэг шүлэг. За, унши. Инх чаргалаас эхэлнэ. За. Эхний хоёр мөрийг явъя. Түкши гур риту түкши гур риту бирхэ бирх и та бин табан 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 тугулук сан ба бага тур тумин ни мун туп тупшин тупшин соёл эрдэн юугийн юугийн мак
Манда мандуугуулах ин гэдэг үлрэл үлрэл нэг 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 хоёр нэг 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 гэсэн гурван гэвэн нэг гэсэн нэг гэг нэг гэг гэсэн За. За сайн байна. Одоо баяра уншаара. Хоёр дараагийн хоёр мөрийг. Цэлбэл. Мөгөө сэлцэн. Оюутан. Хэл юугийн. Ихэнхлэг орсон байна. Инг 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 хур нийлэл байна уу? За эцэг болж байна. Тэгээд гүцээгээрээ. Инг хур. Ре. Иелэн. Инхрилэн. Тийм ээ. Инг инг хур реилэн. Инг хур ре ир нийлэн. Аа. Хөгжи хөгжи гүл юу хөгжи хөгжи гүл юу хэмээн хөгжи гүл юу хэмээн тийм ээ за сэтгэл урмас патрон бах бах томо бах томо те бах томо усн ус усн аха бугурал аха өтгөс би за зүг те өтгөс би за зүг те За энэ хоёр дараагийнх нь хоёр мөрийг уншчих та. За. Хөтөг үлдээ хүрсэн. Яг гайхалтай зүгээрээ. За. Хоби ехэ даягату тумн мино. За. Мино. Аха. Хурца апиасто Копеку те фугут теку у нар хатакун эвинке тэн хататапар Манай их сургал энэ сүлийнхэн мөрөг уншчих та мөрүүдийг эн их шиг гэдгээс хэлсэн. Их шиг сайхан монгол хэлээ юугийн инг инг хайрлан хайраалан дэгдүүл жүү дэгдүүл жүү тэгээд дэгдүүл жүү тэгээд үлээж юу гинэ Инг инкурэлсүн инкурэлсүн лин лин ба патра гоцо хоо бин патра го сари яко тай тай За гуйсан оролцлоо. Одоо ч юм хүндэрсэн байгаа зөвгнүүд нь айхтар айхтар урт хүндгнүүд ороод ирж байгаа. За энэ өгнүүдээ сайхан таслаад өөрөө болгож авна шүү. Яг галиглахтаа буу уншиж буулгаж байгаа бичвээ. За одоо гэрийн даалгавраа өгчих. Тэгээд дараа нь чимээ апп руу орно. Чимээ апп дээр
та нар гэртээ надад зурагтай мэдчилгээ бичиж өө явуулаарай. Тэгээд дуудлага ижилд өөр сөөр үгсийг нэг мөр бичиж нүдлэн, зүгүр үгсээ бичиж нүдлэн, саяны уншсан монгол хэл шүлгийг хуулан бичиж галиглан болгоно.